сайн байцгаана уу? Бичлэгт тавтай морил. Өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ юу их гэж өгөхлөөр Don't Escape 4-ийнхөө 2-р эпизодыг хийх гэж байна. Тэгээ би ягаад ийм орой бичлэг хийж өгөхлөөр одоо яг одоо шүний 12 цаг 5 минут болж байна. Шүний 12 цаг 5 минут. Тэгээ би ягаад ийм орой бичлэг хийж өгөхлөөр зүрхэд энийгээ ингээд тоглохгүй тийсгүй амар гой тоглоом биш учраас тоглохгүй байж тийсээгүй юм. Тэгээд ямар ч юм одоо өдөөд хэдүүлээ шүн бол бичлэг хийж гэн. Тэгээд бичлэг таалагдах юм бол мэдээж та бүхэн дээр лайк мөн subscribe тавьчаа дараарай. Тэгээд 2-р эпизод ийм хурд орно гэж та бүхэн бодоагүй байх. Тэгээд эхэлцгээе. Тэгээд би нөгөө YouTube-ээр үтсэн чинь нөгөө цаг явдсан шүү дээ. Цаг явад байгаа болохоор ингээд орой болохоор ингээд агүй олон юм уу шавжнууд гарч ирд юм байлээ. Тэгээд тэр шавжны ингээд болохоор манай гэрлө орох гэж үзэн. Тэгээд хэдүүлээ гэрээ хамгаалах гэж үзтiin байлээ. Тэгээд тэр орой болохоос ингээд нэг сэргийлэл цаг маг 7 минут явна гэдэг юм байлээ. Тэгэхээр бидний цаг ус нэлийг хэцүү байна л да. Тэгэхээр 5 цаг 24 минут үлдсэн байна. Тэгэхээр хэдүүлээ гэсэн одоо хурдан тоглох хэрэгтэй л дээ ер нь бол. Тэгээд би нэг юм олсон. Ийшээ явжгаад нөө энэ машин руу очиод энийг одоо энд шатаж болохгүй тий. Чи энэ кробараар энийг ажиллах нь болохгүй. Энэ тэгвэл ийшээ яваад энэний артлахыг нэг онгойлгоч марах. Би энийг нөө энэ чихэн кробар юм ли энэ болохоор range гэдэг дээр өөр юм бит юм лээ дугуй муугаа солидог бахирах уу маяграх уу нөр онгойлгочлох нь уу онгоц шүү онгоц онгоц уу за дотор нь орцгоё за манай ачааны машины дотор болохоор bear traps гэнэ бааугаан өрх гинэ тэгэд энэ болохоор юу нэ гэхээр таблет А13 гэнэ үү? B11, B36 гэдэг. За нэг юм өсгнүүдтэй болон тоо байна. Дот цоочтой. За тэгвэл кробараар онгохот үү? Оо, найс, кробараар онгож. За нэг скотч авчлаа. За энэ тоглоомын малга. За энд цүлэх нь. So guys, if you manage to catch up one of them, check out their teeth. За тэгээд залуусаа одоо эдрийн нэгийг ингээ барих юм бол шүдийн шалгараа гэж байна. За тэгээд өнөөрөө A13, B11, A18, B36 байна. Энэ үүнд хэдүүлэнгийнх нь наалцны юм шиг байна л та. Тэгээд энийг хэдүүлээ авсан шүү дээ. Сайн дэсэн. Ну аалтны чинь шингэнүүд юм шиг. За тий хэдүүлээ гэлс нэг авцсан юм чигээс буцъя. Тэгэл орой болохоос өмнө тэгээд би нүг нэг тор аваадсан штэ. Цонхны тор. Тэгээд тэр нь болохоор бидтэйгөө хэрэг болох юм бэ нэлээ. Тэгээд ерөөсөн нүг тороо өр гэдэг энэ тийцсэн. Энэ ерөөсөө хэрэг болох юм бэл. Тэгээд энийг болохоор гэлс энэ дээрээ ингээд би айтма ихлэ дроплох хэрэгтэй гэхгүй л энэ нэвтрхээ том байна нэ. Зинт ч бас нэлээд юм болчихжээ. За нүг юм чин за энэ скотч байд тавьчи. Зэ энэ үе. А нүг хавахч нэ. За. Нэг аваад, энийг аваад. За одоо бид 10 кг дааж чадна. Я энэ үнэг одоо ингээд энэ байгаад байгаа ч гэсэн ингээд ханд наах юм хэрэгтэй гэнэ. Тэгвэл хэдүүлээ скотчор наах гэдэг үзье. Скотч ани. Скотч. Энд чинь гарч. Оо, эск төрч гардаг. За тэн гутлаа скотчор гэж хэдүүлээ нэг наачи. Оо ноо.
Тангуутал нь энийгээ ингээд наачил. За 20 минут тав нэг нэг за яах. За ингээд явчихс хийчлээ. За тэгээд дараагийн өшгөө. Аваа дараагийн өшгөө юм. За тэлэр тэлээ галтгооныхоо галтгонд бол цонх байхгүй юм. Тэлээ галтгоонд болохоор энэ хэрэггүй учраас хаалгаа хаачи. Дээд хортнууны нэг цонх байгаа. Дээд хорын цонхыг яах хэрэгтэй. Дээд тохрын цонхыг шинж скотч тох хэрэгтэй хэдвэл опш штэ. За цаг баг ш өөрөө болоход 4:36 минут үлдсэн мэн хэдвэлээ. Айгу цаг айгу багна. Энийг нь аяа. Амш энийг авчих. Утлаа энийг тавиад энийг дээр нь тавьчи. За одоо ингээ ерөөхдөө сейв гэж ойлгож болно. Одоо хэдүүлээ нөгөө нэг бензин авах гэдэг байгаа шүү дээ. Тэгээд бензиныг би нэг юм бодоод тахад нөгөө нэг бензиний машин байсан. Тэр машинаар ерөөхдөө бол энэ машин байсан шүү дээ. Тэгээд энэ машины одоо энэ оо зин энэ үр ингээ авчлах юм бол оо за тэр хараа. Одоо хэд энийг онгойлгох хэрэгтэй гэж байна. Юугаар онгойл? Кробараар онгойлгох уу? За тэгвэл энийгээр онгойлгох. Йоо, болцоо бензин авчлаа хэдүүлээ. Бензин авчихсан шүү. Юу нь бол сайхан эхэллээ наа. За бензин авч. Бензин аваад буцна гэсэн хэдүүлээ. Гүүрэн дээрээ ер нь бол очичий тэгээд яа, яриулах төгч шүү. Яа нөө. Оройлох төгч. Энийгээр авчлах уу? Нейс. Зат ботсоо. Орой олоод тань ой. Орой олоод тань, орой олоод тань, орой олоод тань ойлгох чинь үү? Хэдэн цаг үлдсэн бэ бид нар? Яна 2:41 минут яна. 2:41 минут. А одоо хэдүүлээ гэс юугаа авах хэрэгтэй шүү дээ. Машинаас авах хэрэгтэй. Машинаас авч л илүү хурдан явах. За эхлээ машин ойроос харна гинэ. Оо. Кой ignition coil. Оо ямар олон юм шаардлагатай юм тгэл хэдүүлээ. Зүр энд эндэ гэсэн үү чи? Эндэ гэсэн бензин ээ чи. За одоо. Одоо энэ асах нь уу? О нэр энийг даачсан шүү дээ. Лу гасаач тээ. Уу асцсан. Nice. Nice so. За энэ л тэр. Standby overnight. За энэ л тэр ингээд нөө шүнөөр ингээд юм цацдаг юм байна. Ус. За чи чи. За энүүгээр ингээд бүгдийг нь бөглөж яг хэрэгтэй юм шиг байна. Йоо, за яах вэ? Сэргэлцээтэй бол явчихлаа шүү. Наа. Йоо, яах вэ? Гэхдээ энийг хасах хэрэгтэй. Оо засцаа болцоо. Reset button байна. За. За дасцаа. Машин тахлаар дугуй хэрэгтэй. Нэр дугуй ч нөө нэг юун дээр байгаа штт. Эвдэрсэн машины дугуйг авчлах юм болов. Төлө үзцгий. Гүрлүүг очиж аваад. Яна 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 гэлцээр энийг дугуйг авчлах нь. Нэр Venture-ийн дугуйг авчлах нь.
What? Үгүй сүлдөрд. Яа 15 минут ам гэнэ за авчи. Чи энэ дотор нөө нээл хэрэгтэй гэсэн нээл чи нөө нэг юм юу юм бэл штэ. Чигас ийш их сучиж. Яна бүр өрөө болоод штэ. Яна би бүр айгаад шүү. Яна. Шинэ тахгүй. Надад нөө нээл хэрэгтэй нээл. Яна за за буцъя. Юу нэг цаг 35 минут үлдсэн. Утсе. Бас нэг авах хэрэгтэй юм байгаа энэ зал явах утсшээ. Яна бүр өрөө олчлоо. Затаныг авах үүлээ. Мэт бас нэг ч юм. Чи хөөс жигээс. Чи хөөс. Чи хөөс тоогч. Чи хөөс чи. Анаа мэдэн дээр. Тэр чинь хөөс гэдэг юм. За нөө нэг савжнуудаар хамгаалаад ус цацсах бол зөв байшингийнхаа гэрлийг нэг хасаад хэрэггүй бах. За энэ дээр нэг л хэд хэд юм удаа гэж хадгалчихъя та. Тэ энэг ч үсэй чи. За болчихч өглөө. За тэгээд inventory дээр would like to equip during. За тэгээд энэ дэрэс нэг item сонгох гинэ тэгээд шүн ашиглах юм. За дүлби бууг сонгоч. За 20 аалц гинэ. За 20 аалц гэж байна. За намаа ингэ дагаж байгаа юм байна. За чи нэг морхигдсан юу боллоо. За тэгээд энэ ингэ цааш явуулсан юм шиг байна. Yeah, the front door was closed. Тэгээд за энэ халах хаалцтайс болохоор бүх аалцуд ерөөс оруулах чадаагүй байна. Тэгээд артлын аалгач гэсэндээ хойд суурсан болохоор the foil was touched the front door. За тэгээд юуноо 7 спайдер ингээд дотор орохыг гэр дотор орохыг хичээсэн. Тэгээд энэ цонхоор тэгсэн чинь нэг нь ингээд зогсоосон тэгсэн чи устууд нь орцсон гэдэг юу яана. Бацаа ямар ч вэ. За одоо ингээд нэг нэгээр нь алаал яваад байгаа юм байна да. Я би одоо ингээд аалснуутад тулцж байгаа юм байна. Яа, би идэлчлээ. Би хангалттай сайн байж чадсангүй. За 14 минут цаа. Би болохоор хангалттай сайн байж чадсангүй. Тийм учраас энэ торн ер нь энэ метал баар ер нь хэрэгтэй юм шүү надаа. Аалцнуудыг оруулах гэхэд бол энэ торн болохоор их надад хэрэггүй юм шиг. Тэ энэсээ эхэлчихэд үл. За энэ нь болохоор 5 цаг үлдсэн. Тэгэхээр одоо хэдүүлээ энэ 5 цагаа ашиглаад газ яачих хэрэгтэй байгаа. Гэрийнхээ нэмэг яачих хэрэгтэй. Я хочу, чтобы ты был моим.
Хаалцууч уснаас ерөөсөө айдгүй юм тэгэхээр дэрсөө одоо энэ аалцнуудыг усаар ш өөр зүйлэр л устгах юм байна л та. За ингээд яг одоо нэг өмнөсхөө дахиад оролдож үдсэн байгаа илүү голын юм нэмээ тэгсэн чинь дахиад бүтээгүү тэгээд энэ бас нэг илүү минут авч болохлээр би нэг оруулахыг бол ерсэнгүү яг ингээд өмнөсхөө дахиад оролдоод дахиад аалцсан да хэдүүлээд 5-6 ёстой 5 аал зүйлдэл тэгээд дахиад идүүлсэн байгаа. Тэгээд ямар ч одоо энэ оролцож байгаа сигэрхэд бол би оруулахгүй гэж хэлсэн юм аа. За тэгээ одоо болохоор юу гарах гэж байгаа вэ гэхээр тэр бүтэлгүйтснийхаа дараа дахиад нэг оролцож байгааг үзүүлсэн байгаа. Тэгээ энэ дээр яг ялсан учраас 5 хүн нэг үзчих юм дээр хаа. Олон удаа оролцсны эцэст хэдүүлээ. Ямар чсэн би яаж ер нь бол юм хийх юм ер нь бол ойлгочихш боллоо. Тэг бидний нэг алдаа нь болохоор юу исэн бэ гэхээр хэдүүлээ нүг ийш тийш яваад тэтэрхий олон цаг үрсэн байлээ. Тэгэд болохоор нүг бааван торнуудаа бүгдийг аваад тэгээд бас нүг одоо юу гэдэг штэ. Энэ сүхээрээ би ингээд бодоодсэн чинь сүхээрээ ингээд нөө ийшэр чаа энийг эвдэлж. За одоо ингээд ингээд эвдэлж байгаа. Тэг ингээд энэ гутал ингээд юм хадаас гараад ирчихэж байгаа юм билий. Тэг ингээд дахиад эвдэлнэ. Дахиад хадаас гараад ирж байгаа. Тэн гутал нь дахиад эвдэлнэ. Тэг энэ юу нэл тийм хэрэггүй юм шиг юм лээ. Та зэт ямар ч сэ юмар их хэвтэлчээ. Үй яа болохгүй нүй. Чия зэт тэнгэд нэг хадааснууд гараад ирж байгаа юм. Тэгэхээр энэ хадааснууд яах вэ гэхэлэр хоёрхан металл бор дахиад байгаа мó. Тэр чин цаг тутгах гэж байгаа хөөх. Тэг дүн готл энийгээс хэдүүлээ буулгаад авчна. Тэгээд нөө юу марцсан шүү дээ. Тэр нүн бодоодсан чинь нэг уснаас юу айхгүй байгаа юм чинь тэр нүн нэг юм шингэн бэлтцсэн байсан шүү дээ. Нөх хэдэн хүмүүс тэр хүмүүсийн шингэнийг ер нь бол ашиглах гад үзье гэж бодсон. Тэгээд энэ минут юу над хэрэг үйд юм. Зин мөнг. За энэ нэг төмөрөө энэ хэрэг гүцэлэр одоо. Чи одоо ингэж сайхан. Шээ цонхоор гарахгүй. Тэгээд нөө нэг скотч тогтоо.
юу яах хэрэгтэй байхгүй. Тэгэл ээж тийшээ зүгээр хэрэггүй яваад цагаа өрөөдсөн юм байна лээ. Тэгээд одоо хэдүүлээ ер нь бол тэр цагаа нүхий гэж бодож дээ. Тэгээд машиныг хасах бол нэг шаардлагагүй юм билий. Тэгээд эндээс ямар ч хэдүүлээ нүх юм авчна. За тэгээд буцаад ишээ ороод тий энэ үнэг аалсуудыг айлгадаг гэсэн энэ юу нь бол нэг юу хэрэгтэй юм шиг санагдаад байгаа. Опш. Энийн нэг нүг тэр усанд яс юм таал нэг холхол юм шиг байлээ дээ ер нь бол холхол юм шиг л. За энэ ч та өөр юм байхгүй энд нүг цаас ч юм байгаа. Тэгээд хэдэн лөө нэн ямар боо тохос гэхгүй л да. Тэгээд баавгааны юугаа ямарчсан авчие. За одоогээс авцгаа. Одоо хэдүүлээгээс гэрлүүгээ буцан гутлаа. Аа баавгааны тороо ямарчсан тавьчихна. Скотч авцгаа. Тэгэн гутлаа энийгээс хэдүүлээ. Скотч дод. Дуутал нүг хадаасаараа дахиад бэхэлж болох юм шиг үлээ. Хадааснуудаараа дахиад бэхлэх юм бол арай олон юм яаж магадгүй гэж бодсон юм. Нейлс гэдэг чи хадаас юм хэлнэ шүү дээ. Юу вэ би? Ой би шал хэрэггүй. 20 минут өрчлөө шүү дээ. Йоо, яаж байгаа юм бэ? Ийм гэж хааш. За тэгээгээс юулга очоод. За гэлцээ. Гэлцүүлч. За тэгээд ёо, энэ бас нэг юм үлдсэн байгаа л үдээ. Вай би тэгээд явчихсан баагаан авах энд тэвчи тэгээд тэгээд хоёулын гинэнд нь тавина ёсгүй шиг. За тэн гутлаа хоёулын гинэнд нь тавьчаад төлөө нөө оо бензин авах штэ би нүд авсан штэ биш та. За за хөрх юм шиг байна. Тэ нөө ийшээ гэс очоод яана бүр орой болоод байна. За ямар ч гэсэн ийшээгээ тэг очон гутлаа бензин ямар ч гэсэн авчна ажилуулах бензин ээ. Гэс. Дан чи ачлахгүй. За гэс бензин авчна тэг бензин аваад нүг юутайгаа холих юм авах хэрэгтэй. Ажиллуулах юм аа. Тэгэ тэгчин гутлаа хөдөллөө. Ийшээ гараад энэ металлаа аваад 9 кг. Би юу үлдээх вэ? Юу надад хэрэггүй вэ? Энэ хэрэггүй. Энэ ч үгүйс. Ярин их юм ичлээд байгаа. За яах вэ? Энэ хэрэггүй шүү дээ. За одоо болно. Яа. За энийг үтчих. За одоо болох хэвээр. Йоо, ч одоо 9 кг. Йоо энэ. Тэг 1.2 ш. За энийг хайчих дөө үеийн. Ц одоо энийг авч болно ч дээ. За тэгчин гутлаа. Өөр эндээс ч аваадах мөх тэг. Аа юм авцсан. Тэтлэгс буцъя. Гэрлүүгээс буцах хэрэгтэй. Тэгээ энийг ямар ч сайн ажиллуулна. Опш биш, эхлээ бензин ээ. За. Бензин ийцэн одоо энэ дотор нурж байгаад тэтгээс ажиллаарай. Ажиллаарай гэлс. За одоо water spray болгоод
43 энийг маа аа зөв одоо ингээд юу яж байгаа хөхгүй за тий нэг нэг цацах юмар нэгэд ойч та за тий яг ийм ихт болонд устдаг хийж чадах юм л за тий энийг ямарчсан аалцсны эсрэг юм хорцсон тэгэхээр одоо хэдүүлэнд нь хамгийн сүүл хийх гэж юм үлчж байгаа вэ гэхэлэр дээдлийн цонхгой өгөх юм үлдчихэж байгаа юм. За 48 минутыг амжихал юм шиг энэ амжаасаа билээ. Амжаасаа билээ үе. За ашгүй 8 минут үлдсэн. За одоо хэдүүлээ гэл хаалгаа цоожлээ. Мэдээж хаалгаа цоожлно. Хаалга хаагаад галтгооны хаалга гэж хэсэдүүлээ хаана за галтгооны хаалгыг хаагаад зөөжлөөд чи одоо ингэж ер нь бол аалц нартай үцхэд бэлэн болж байгаа юм да балиар аалцнуу Өпш, нас хаалгаа. За, бэлэн болсон би. Бууга авч үлдэн. За, 29 бодер ингээ дайрсан. За, тэгээд. Би энэ нэмсэн биз дээ. Тооч. За 2 спайдер айлгсан гинэ. За ингээ ямар ч 2 залчиж байгаа юм байна. Оо 5 зогсолцсон яа. За ингээ жижиг болчихжээ зүгээр. Яа тэгээд бодчихжээ хэвэл. Nice! Nice! Nice үзэгчтэй. Оо. За тэгээд чи дахиад нэг өдөр Нэстэг тэрмний дуу. Би аврагдлаа. Yes. Намаг мөргөд орчлоо өгнө нэстэг тэрэгч. What the hell? Уу яач нэ? Чи гуути би хөлдөд өгчсөн. Уу хара би нэг юм ойлгочлоо үзэж дараа. Өмнөх эпизод дээр хэдүүлээ нүг аалцсан татцуулсан шүү дээ. Хар тарч зүүдэн дээр тгсэн чи энэ дээр болохоор хөлдөж өгч байна. Тэгээ аалцсан татцуулахтаа энэ өдөр нь аалцсан татцуулсан. Тэгээ одоо хөлдөж байгаа юм чи хэдүүлээ дараагийн өдөр нь хөлдөж магадгүй гэсэн үг юм байна. За гэл дээшээ гарцгаая. Тэнт нэг юм аа. Эш ишори. Hold it right there. Яг одоо надад зогс. О, амархан байлаа. Сайхан газар талтай байна. Зээ зээ зээ. Тэгээ энэхүү эпизодыг мэн үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд энэхүү эпизод мэн энэ хүрээтэр нь бол дуусчих шиг байна. Дараагийн эпизодөр би болохоор яг ингээд нэг өдрөөр нь тоглочих гэж бодож байна. Тэгэх юм бол ингээд 4 өдөр гэх юм чинь 4 эпизод орох байх гэж бодож байна. Тэгэхээр энэ эпизодыг минь үзсэн баярлалаа. Тэгээд таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe авчаад дараарай. Тэгээд тийм байна. Тэгээд өнөөдөр хэвлээ аалц нуцтай шүнийг олон шүнийг өнгөрөөлөө. Тэгээд морчсон. Тийм байна. Тэгээд баяртай үзэжтэй. Peace out.